мөсөө отхон ингээд шинжил болохоор ингээд гараад ирдэг нэг тийм яг гоё шинжилгээ амьсгал орцсон шиг тийм гоё мэдрэмж өгдөг. Тэгээд ингээд яг ингээд гоё гэр бүлээр өнгөрүүлсэн гоё дорсонжууд ингээд ер нь бол мөсөө отхон дээр ер нь байдаг дүүнэртэйгээ өнгөрүүлсэн дорсонжууд тийм. Сэтгэл их сайхан л байх шиг шүү дээ хүмүүсрээ. За баяр үргээ гоё мэж шүү. Одоо хотын өнгө зэмжийг бас нөлөөлөх сайхан мэж аваад баярлалаа гэсэн хүмүүс л их байна шүү дээ. Одоо нийт одоо энэ чинь нэг 20 гаруй уран бүтээлчтэй. Яг мэрэгжлийн зураач, баримтч, сэлбэрчт нээсэн. За одоо яг сүүлийн тогтмолын талбай дээр ер нь хамгийн анх л оюутан байхаас ахвалал энэ нөгөө нэг мөсөн талбай дээр энэ талбай дээр хамгийн анхны мөсөн яг оюутан багтан манай ангийнхаа эхлүүлж гисэн. Тэгээд олон улсын тэмцээн оролдоонд явдаг сэлбэрчт нь байна. Өвөл болоод мөсний ажил эхлэхээр бас нэг иймэрхүү сэлбэр бүтээлүүд хийх сонирхол их төрдөг байхгүй юу? Гичнээ өөр ажил байсан тэрийг хаяад энэ мөс рүү орох жишээ нь. Бас биднэрт бас илүү бас нэг каптай байдаг байхгүй. За баярлалаа. Би ингээд Завхан аймгаас ирсэн. Өнөөдөр ингээд энэ талбайгаар мөсөн годгонтой харилцаж байна. Энэ бол одоо Монгол орныг гадаадын орнууд болон гадаадын одоо хүмүүс одоо Монгол орн өвөл ямар болдгийг одоо таниулах юм сайхан арга хэмжээ болж байгаа юм байна. Би одоо 2 дахь удаа энэ мөсөн годгонтой харилцаж явна. Тэгээд сэтгэл маш өндөр байна. Маш сайхан байна. Энэ мөсөн отгоныг хийсэн баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд олон улсад яг хийдэг мөсөндөө яг ижилхэн хэмжээнд очисон хөгжиж байна. Монголчуудад одоо жинхэнэ ясандаа цустай шингэлтлүүд өвдөр ирдэг мэддэг. Энэ ч бас гоё байдаг. За тэгээ ялангуяа манай энэ багчууд залуучууд одоо энэ сүүлийн үеигт энэ мөсөн хотгон бол үнэхээр гоё сэтгэл хүрмээр их сайхан юм хийж байгаа. Одоо энэ сүүлийн одоо 10 гаруй жил одоо ийм сайхан урлангуудыг одоо мөсөөр үтээж байна. Энэ бол манай энэ нийслэлийн хөгжил цэцэглэлтийг харуулсан хүмүүсийн сэтгэл хүрсэн ийм сайхан өвөл гэж одоо ямар байдгийг энийг бол тод томруунаар харуулсан урлагийн бүтээлээ гэж таарлаа. 100 түүчэлэх 100 нэмэтээс өнөн цаасан хэвлэл болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөч өвчин. Үндэсний өдөр тутмын сонин 100 нэмэтэ